Дотоод өвдрүүлж байгаа шугам хэчээж байна. Гадаашаа өвдрүүлж байгаа нийлүүлж байгаа шугам ганцлах хэрэгтэй. Тэрэн дээр л одоо тохирч чадахгүй байгаа. 30 сая ширхэг сүжил үтээ гэдгээр багтаамж байна гэж байгаа. Түүний нэг 12 3-ын хятад гаргадаг. За манайх дэлхийн зах зээл дээр нэг 5 600 мянган ширхэг гаргадаг гэдэг утгаар усад зайнууд ингээд үлдээл байгаа байхгүй юу? Бизнес талдаа бол бас дутагдал байна. Олон улсын маркетинг муу байна, зах зээлийн хэрэлт мэдрэмж муу байна. Бид нар бол энэ тал руу явж чадахгүй байгаа даа. Энэ бол хөдөлсөний асуудал. Бид нар бас цаг мөчтөө уралдаж хурдан шуурхаа гарахгүй бол ингээл яг жилийн өмнө ярьжсэн хэрэгжүүлж төлөвлөжсэн ажлууд маань бас ингээл өөрчлөлт хийх явцтай өөрчлөлт хийх юм гэх мэт юм байна л даа.